Бүүмэр ангийнхан байна. Бид нар ингээд нөгөө өмнөх дугаарт Movie Rex нараа Gothic цувралынхаа 8 дугаар улирлын 2 дугаар ангийг үзсэн бол одоо 3 дугаар ангийг үзэх гэж байна. Тэгээд дахиад бид нар яг 7 цагаасаа цуглараад Look TV-гээр ороод Goth-ийнхоо 8-ны 3 дугаар ангийг үзэхэд бэлэн боллоо. Бид нар хамт байгаа. Энэ морьтой хүмүүс нь шүү дээ, тий. Монголын Чингис хааны хүмүүсээс санаа авч хийсэн. Нөө Риво эднэрээс. Энэ манай тал юм уу, дайсан юм уу? Манай тал. Эд нар бүгд үү? Эд нар бүгд үү? Сая энэ Мелисандра гэдэг байхгүй эмэгтэй. Монголчууд Энэ ямар гоё хэсэг вэ? Хүннүү үр 40 мянган Дотракичууд байгаа шүү дээ. Дотраки. 40 мянган. Эд нар бид нартай хамт байлдах юм уу? Харин тийм шүү дээ. Энэ залуу юунд дээр тоглодог лээ? Кино тоглодог юм аа. Гот тоглолт. Одоо тэр чи үүдээ нээж л байлдсан шүү дээ, тий. Үгүй. Мелисандра орж ирж. Аа. Яаж босон ч эхлээд дээрээс нь харвын марвын дээрээс нь чулуу шидэх гэж боддог юм байгаа. Биш гэх юм бол үүд нээж өгөл бай. Ороод ир гэж одоо. Заавал тэгээ. Аль биесны. Маад ороод ир гэж тий. Дуус хянаас нэг ганц гараад байхгүй. Ингээд харж байгаа юм чулуугаар. Яг цэргүүд Өөрсдийгөө онцлоо. Харин тий. Тэр мөрийг тооцоолох байх уу? Тооцоолохгүй тооцоолохоос бүдүүлэх. Унтарчлаа шүү дээ. Яана. Ямар аймар хэсэг вэ те. Бүр дийлхий болио ухарч шүү дээ. Тэгээ шүү дээ. Одоо ордоос нууцмаар харах хэрэгтэй л доо. Ухрах Энэ араа боломж нөгөө охин чинь Гүнжүү. Тийм. Хатан биднийг харахгүй нэг нэ. Хатан руугаа яасан нөө цас нь яага харахгүй шүү дээ. Нэг Тэрээс ингээд бас нөгөө хатан инкьюс юм байна л да. Хараа асахгүй. Хатан нөгөө түргээд асаах юм. Тэгсэн чинь харж чадахгүй байгаа юм байна л да. Тийм. Төсөр их шүү дээ. Аа яа ингэж тултмаар тий. Энэ уул нэг Болтон гэдэг нэг аймар юм хэрцгий хаан байдаг шдээ. Болтны юм бамбаа мам аймар шүү дээ. Яг ингэ бүр ингэ бүтэн хамгаалагдсан шүү дээ. Тэгээ ингэ түрээ яваад байдаг. Ирж ин ирж ин ирж ин. Яа. Йоо, сайн биднээс нүү савс ёо. Йоо, ингээл болоо байсан юм биш те. Үгүй аль дээр ингэж байсан шүү. Үгүй энэ чинь боломжгүй байсан юм байна. А одоо харсан. Буугийн ээж одоо л ойлгож ир төө. Өө би дээгүүр нисэж байна гэх. Яна тэгээ доор ямар ч боломжгүй байсан юм чинь. Үгүй юу гэсэн. Би хаана явна? Манай Монгол нисгч байсан бол те энэ хавьд байгаа гээд нэг доош явчих. Утаад нисээ сурсан шүү дээ. Яг үгүй бараг цонхоо онгоц монгоц шүү дээ. Яа. Йоо за манай эгч. Ари аймар уус те зүгээр ихэд дуу аялаад ийшилч тийм үү да гэд. Шордог хийж юм шиг гэж тээ. Вау. Вацлаа. Маа гоё. Нөгөө ниссээр аялсаар л уу. За нөгөө шөнийн бууц. Ер нь гэхдээ Одоо харцаарай. Дракарис гэхээр нөгөө түрэг гэсэн үг юм аа. Шатаа гэсэн үг. Одоо яг шатаж. Одоо ингээд шатаацсан л та. Ингээд дууссан байсан бол аль дээр ч шатаж гэсэн үг те. Тий. Энийг л Йоо. Энэ ер нь яагаад Инээц. тий энэ Жинхэнэ инээц үе. Энэ хүн яг энэ яг яагаад ингэж энэ болцсон ер нь? Энэ үү үг түүх гэж юу юм байгаа. Нөгөө нэг ойн хүүхдүүд гэдэг байхгүй юу? Налан л гэж бодсон байх та хөөх. Хөөх юм дотор их юм бодож байгаа та. Балиар ард. Гэтэж очиод хутгалж исэн биш үү? Хутгална гэж сэлэмдэгч исэн. Гитэн л гин шүү. Наа чи ингээл үхтлүүдээ буцаагаад босгоод тах юм уу? Сая тэ чирэг хүчгээсэн коридор үүссэн биш үү? Тэ? Ямар хүн босчоо. За дуусч юм шүү те. Бараг одоо тэгэл жаргалтай аж бол үхсэн дээр юм биш үү те. Хурдхан шиг үү? Тэ. Яана. Бүгд хөх юм байна л да. Одоо тэгээ Бран алчвал тэгэл дуусаа зү тоглоом. Бран нэг алж чадахгүй шүү. Тэгээ Браныг алчвал Тийм. Гэтэ алахгүй л хөтөл. Баярлалаа. Яана. Хүн гэдэг нь эхлэв те сая. Чон чи үхчихээ л гэж шүү дээ. Ер нь тэгээ үхцгээе л гэж. Өөрийгөө ч гэсэн үхнэ. Хамтдаа үхье л гэж те. Зөв сэтгэлийн үг хэл. Гэтэ Теон уул нь сайн хүн л дээ. Нөгөө аав нь жоохон буруу сумлцсан байхгүй юу? Ингээд алан цэж байх тий. Ингэж үгээд алан цэж. Ингэж тарих энэ гоё оройж далаас дээр шүү. Зүгээр хажуугаар нь өнгөрч байгаа юм шиг тий. За Брантай уулз гээл тий. Уур их ихдэж ухаан дутсан үе гэдэг чинь яг энэ үе тий. За тий. Ингээл чигээ. Одоо чи нэг баруун гарт нь жижигхэн хутга байсан бол майд үлээ шүү дээ. Үу ийм ийзэс юм. За Бран ингээ буцаж байгаа юм л да. Гэхдээ хамгийн сонин ингэж яг эцсийн бүлэгт алах гэж байсан хүнээ гэж удаан шууд алддаггүй те. Сүр байлгаж. Ер нь тэгсэн аймар хүсэж байсан хоолоо ингээд эренгүүд нь шулхах гээ идчихдэггүй зү мэдээж. Тийм тий. Өшөө яг сая. Яг Шууд эргэж хараал явчвал тий. Тэгвэл fuck чи юу хүсээд байгаа юм бэ миний киноноос? Яна. Уулна шүү дээ тий. Jon Snow энэ лууг бас луутай харьцуулах Удирдах хүн байхгүй юу? Тий, удирдах хүн. Ер нь бол Jon Snow ундадаг байхгүй юу? Яаж сая? Сэлмээ бас сэлчихсэн. Аря. Яа. Яна. Өвчлээ шүү дээ Аря. Яг миний тактик. Яа. Юу. Ийм ийс өвчж байгаа юм уу? Йоо. Үгүй ингээ өгч байгаа юм уу? Йоо. Ямар ээ. Ямар гоё юм бэ миний дүү. Яа энэ Али хичүүлэх хичүүлэх. Али ах нэг уншия гэж тий. Аря л явж байна. Йоо, Аря чи бүр MVP. Хаас гараад ирчихсэн юм. Одоо энэ хүн бол Одоо энэ Melisandre чи бараг нөгөө Avengers Endgame-ээр бол бараг Doctor Strange шиг байна шүү дээ тий. Энэ ингэдэг байхгүй зүүлт нь их шидтэй заяа шившлэгтэй зүүлт байхгүй. Ингээд зүүлтээ ингээд жоохон авахаар аймар хөшөө юм болчихдог байхгүй. Тэгээ буцаа ингээд зүүчдэг. Ой, өсөн муралцсан Биш сая. юм бэ. Сав сав. Явж явдлан удлан. Хүү энэ ингээд өгч шít бүр. Хийс. Үй. Арай болчихлоо шүү дээ бараг. Өө. Хүү энэ бүр ингээд яа чаа. Хийх юм хийцэл юм билүү. What? 8 дугаар бүлгийн 3 дугаар анги дуусна. Йоо. За 3 дугаар анги бол үнэн солиотой байлаа. Arya Stark MVP. Зүүнээр унгаад баруунаа. Тэгэхээр яг 7 хоногийн дараа хэдүүлээ дөрөвдүгээр ангиар эргэн уулзцгаая. Got. Got. Би дахиад spoiler тайлбарсаар лээ.